Хүн бүхэнд баярлалаа, аз жаргал бэлэглэсэнд. Баярлалаа, баяр жаргал бүхнийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Баярлалаа, уулзаж учирсан хүн бүхэнд. Баярлалаа, ухаарал бэлэглэсэнд. Баярлалаа, уйтгар гунигийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Хүний энхэн хорвоо. 6 сарын 14-нийг дэлхийн нийтээр цусны донорын өдөр болгон тэмдэглэн өнгөрөөдөг. За, энэ жилийн уриа маань цусаа өгч итгэл түгээе, хамтдаа амьдрал бэлэглэе гэсэн уриан дээр зохион байгуулагдаж байгаа. За, би 2010 оноос эхлэн 15 жил 15 дахь жилдээ цусны донорын үйл ажиллагаа хариуцан ажиллаж байгаа. За, донор гэж хэнийг хэлэх вэ гэвэл хүний амьдралыг хамгаалах, амь насыг авахад зориулан цусаа өгдөг хүнийг цусны донор гэж нэрлэдэг байгаа. За, нэг удаа цусаа өгөхөд цаана гурван хүний амьдрал бэлэглэдэг хүнийг донор гэж хэлдэг. За, манай сүм маань нийт 35 донортой. Үүнээсээ идэвхтэй донор 13 байдаг. За, идэвхтэй донор гэдэг маань дуудсан цагт ирж цусаа өгдөг хүнийг идэвхтэй донор гэж хэлдэг байгаа. За, жил бүр доноруудаа бол цахим орчинд урамшуулах, алдаршуулах, шинэ залуу донор элсүүлэх, донорынхоо үйл ажиллагаа сурталчлах зэрэг ажлуудыг л хийж ирдэг. За, 2024 онд бол 100 жилийн ойгоор, сумын 100 жилийн ойгоор Монголын улаан цахилгаан нийгэмлэгийн нигүүлсэл гээд мөнгөн медалаар идэвхтэй 13 донороо шагнаж урамшуулсан байгаа. За, энэ маань Урангай аймгийн хэмжээнд анхны Монголын улаан цахилгаан нийгэмлэгийн мөнгөн медалаар доноруудаа шагнасан явдал болсон. За, донор гэж донорт ямар хүнийг элсүүлэх вэ гэвэл 18-аас 60 насны, за, иргэний БЦ вирусгүй, бэлгийн замаар дамжих халдваргүй, за, цусан дахь гемоглобины хэмжээ 125-аас дээш хүнийг донорт элсүүлдэг байгаа. Тэгээд та бүхнийг донорт элсэхийг уриалж байна. Баярлалаа, амьдралд тааралцсан хүн бүхэнд. Баярлалаа, аз жаргал бэлэглэсэнд. Баярлалаа, баяр жаргал бүхнийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Баярлалаа, уулзаж учирсан хүн бүхэнд. Баярлалаа, ухаарал бэлэглэсэнд. Баярлалаа, уйтгар гунигийг минь хуваалцсанд. Баярлалаа та нартаа. Хүний энхэн хорвоогийн хорон бүхэн ерөөлтэй, хайрын эрлийн гэгээтэй. Хорвоогийн урт аяныг хамсаа туулан өнгөрүүлж буй хүмүүс та нартаа баярлалаа. Баярлалаа, инээд бэлэглэсэн хүн бүхэнд. Баярлалаа, итгэл хайрлсан хэн бүхэнд. Баярлалаа, зүрх сэтгэл бүхнээ зориулсан. Баярлалаа та нартаа. Баярлалаа, амьдрал бэлэглэсэн хүн бүхэнд. Баярлалаа, хайрыг мэдрүүлсэн хэн бүхэнд. Баярлалаа, утга учир минь болсон үрстээ. Баярлалаа та нартаа. Хүний энхэн хорвоогийн учир бүхэн увдистай, ухаарал сэхээрлийн шижинтэй. Улирхан цаг хугацааг хамтдаа туулан өнгөрүүлж буй ухаан та нартаа баярлалаа. Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, цусны донор гэж хэнийг хэлэх вэ? Нэгдүгээр бүлгийн цустай хүнийг донор гэж хэлнэ гэж юу? Үгүй. За, ямар ч бүлгийн цустай хүн донор болж. болдог гэж мэддэг учраас би 1914 оноос эхлэн Тогсмаа эгчийн дуудлагаар эрүүл мэндийн төвд очиж цусаа өгдөг болсон. За 14 оноос хойш цусаа өгч эхэлснээс хойш нийт 3 онд цусаа өгсөн юм байна. За цусаа өгж явах явцдаа би болохоор за хэнд цусаа өгөх гэж байна, яг гэж нэг гэж байна гэж юусоо асуудаггүй. За бачимдаж гүйж ирээл ямар ч гэсэн тухайд нь гүйж очоод цусаа өгдөг. Сүүлд нь харин Тогсмоо эгчээсээ асуугаад би ямар хүмүүст цус өгч өө гэж судалсан чинь 2015 онд анхны 12 дахь ангийг би төгсөж байсан. Чинь хоёр хавьдаа өгсөн байдаг. Эрэгтэй нэг, эмэгтэй нэг, хоёр хавьдаа анх удаа цусаа өгсөн байдаг. За сүүлд 2023 онд цусаа өгөөч ээ гэж бүр шөнийн 2 цагт Тогсмоо эгч маань залгаад тэгээд шөнийн 2 цагт очиж эмнэлэг дээр очиж цусаа өгөхөд маань манай 10 жилийн ангийн нэг ангид суралцж байсан. Охиндоо би харин цус бэлэглэсэн байдаг юм аа. За та бүхэндээ та ч бас цусаа бэлэглэн хүний амийг авраарай гэж уриалмаар байна та бүхэндээ. Хорвоогийн хорон бүхэн ерөөлтэй хайрын нэрлэн гэгээтэй хорвоогийн урт аяныг хамтдаа туулан өнгөрүүлж буй хүмүүс та нартаа баярлалаа. Баярлалаа инээд бэлэглэсэн хүн бүхэнд. Баярлалаа итгэл хайрлсан хэн бүхэнд. Баярлалаа зүрх сэтгэл бүхнээ зориулсан. Баярлалаа та нартаа. Баярлалаа амьдрал бэлэглэсэн хүн бүхэнд. Баярлалаа хайрыг мэдрүүлсэн хэн бүхэнд. Баярлалаа утга учир минь болсон үрстээ. Баярлалаа та нартаа. Хүнийхэн хорвоогийн учир бүхэн урдистай ухаарал сэхэрлийн шижинтэй Улирхан цаг хугацааг хамтдаа туулан өнгөрүүлж буй ухаан та нартаа баярлалаа.